Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Бурхны өнөөдрийн ажлыг мэдж байгаа хүмүүсэл бурханд үйлч хэлж чадна. Бурхныг гэрч хэлж, агуу улаан лууг ичээ хин тулд чамд зарчим болоод нөхцөл байх ёстой. Зүрх сэтгэлдээ чи бурхныг хайрлаж, бурхны үгэнд орох ёстой. Хэрвээ чи бурхны үгэнд орохгүй юм бол сатаныг ичээх ямар ч аргагүй байх болно. Амийн өсөлтөөр дамжуулан чи агуу улаан лууг орхин түүнд үгээр илэрхийлэхийн аргагүй доромжиллыг авчрах ба. Тэгсэн үед л агуу улаан луу үнэхээр ичих болно. Чи бурхны үгийг хэрэгжүүлэхэд хэдий чинээ бэлэн байна, бурхныг хайрлах чиний хайрын баталгаа болон агуу улаан лууг жившин зэвүүцэх чинь төдий чинээ их байна. Чи бурхны үгэнд хэдий чинээ дуулууртай байна, үннийг хүссэн ирмэлзэж байгаагийн чинь баталгаа төдий чинээ их байна. Бурхны үгийг хүссэн ирмэлздэггүй хүмүүс бол амьгүй хүмүүс юм. Тийм хүмүүс бол бурхны үгийн гаднах хүмүүс бөгөөд шашинд харьяалагддаг хүмүүс юм. Бурханд үнэхээр итгэдэг хүмүүс бурхны үгийг ууж идснээр дамжуулан бурхны үгийн талаар илүү гүн гүнзгий мэдлэгтэй байдаг. Хэрвээ чи бурхны үгийг хүссэн ирмэлзэхгүй бол бурхны үгийг үнэхээр ууж идэж чадахгүй бөгөөд хэрвээ чамд бурхны үгийн ямар ч мэдлэг байхгүй бол бурхныг гэрчлэх эсвэл бурхны сэтгэлд нийцэх ямар ч арга байхгүй байна. Бурханд итгэх итгэлээрээ чи бурхныг хэрхэн мэдэх ёстой вэ? Чи гажуудл төөрөгдөлгүйгээр өнөөдрийн бурхны үг болон ажилд үндэслэн бурхныг таньж мэдэх ёстой ба. Юу юунаас өмнө чи бурхны ажлыг мэдэх ёстой. Энэ бол бурхныг мэдэх үндэс суурь юм. Бурхны үгийг эрүүлэр хүлээн зөвшөөрөх нь дутмаг байдаг эдгээр олон янзын бүх гажууд онлон шашны үзлүүд бөгөөд тэдгээр нь буруу ташаа байдаг. Шашны хүмүүсийн агуу ур чадвар нь өнгөрсөн үед хүлээн зөвшөөрөгдөж байсан бурхны үгийг авч үүнийг өнөөдрийн бурхны үгтэй харьцуулан шалгадаг явдал юм. Хэрвээ өнөөдөр бурханд үйлчилж байхдаа чи өнгөрсөн үед ариун сүнсээр гэгээрүүлэгдсэн зүйлстэй зуурлдвал үйлчлэл чинь тасалдахад хүрч практик хэрэглээ чинь хоцрогдож энэ нь шашны ёслолоос өөр юу ч биш болно. Хэрвээ чи бурханд үйлчилж буй хүмүүс гадн талаараа даруухан төвчээртэй байх ёстой гэж итгэж байвал хэрвээ чи энэхүү мэдлэгийг өнөөдөр практикт хэрэглэвэл тэрхүү мэдлэг нь шашны үзэл бөгөөд тиймэрхүү практик хэрэглээ нь хоёр нүртэй үйлдэл болох юм. Шашны үзэл гэдэгт хоцрогдсон ба үе өнгөрөөсөн зүйлсийг өмнө нь бурхны хэлж байсан үг болон ариун сүнсний илчилсэн гэрлийг үлэн зөвшөөрхийг оролцуулаад хамааруулах ба хэрвээ тэдгэрийг өнөөдөр амьдралд хэрэгжүүлбэл тэдгээр нь бурхны ажлыг тасалдуулах ба хүнд ямар ч ашиг тусгүй юм. Хэрвээ хүн өөрийн дотор байгаа шашны үзэл тамаарах тэдгээр зүйлсийг цэвэрлэж чадахгүй бол тэдгээр нь бурханд үйлчлэх хүний үйлчлэлд асар их саад бартаа болох болно. Шашны үзэлтэй хүмүүс нь ариун сүнсний ажлын алхмуудтай хөл нийлүүлэн алхах боломжгүй байдаг ба тэд эхлээд нэг, дараа нь хоёр алхмын хойно хоцордог. Учир нь эдгээр шашны үзэл нь хүнийг ерөөсөн ихээр өөрийгөө зөвдөгдөг, их зантай болоход хүргэдэг.
Бурхан өнгөрсөн үед юу ярьж хийж байснаа эргэн дурсдаггүй. Хэрвээ энэ нь хоцрогдсон бол тэр үнийг таягдан хайдаг. Чи өөрийн үзлийг үнэхээр хайж чадахгүй гэж үү? Хэрвээ чи өнгөрсөн үед Бурхны ярьж байсан үгтээ зуурлдвал энэ нь Бурхны ажлыг мэдж байгаа гэдгийг чинь батлах уу? Хэрвээ чи өнөөдөр ариун сүнсний гэрлийг хүлээн зөвшөөрч чадахгүй байгаа ба үүний оронд өнгөрсөн үеийн гэрэлтэй зурлдвал энэ нь Бурхны алхааг дагаж яваагч нь баталж чадах уу? Чи одоо ч шашны үзлийг орхиж чадахгүй байна уу? Хэрвээ тийм бол чи Бурхныг эсэргүүцдэг хүн болох болно. Хэрвээ хүн шашны үзлийг хайж чадах юм бол өнөөдрийн Бурхны үг ба ажлыг өөрийн тарих толгоогоор химжихгүй ба үүний оронд шууд дуулууртай дагах болно. Хэдийгээр өнөөдрийн Бурхны ажил өнгөрсөн үеийнхтэй илт адилгүй ч гэсэн чи өнгөрсөн үеийн үзлээ өрхөн өнөөдрийн Бурхны ажлыг шууд дуулууртай дагах чадна. Өнгөрсөн үед тэр хэрхэн ажиллаж байсан нь хамаагүй. Хэрвээ чи өнөөдрийн Бурхны ажилд хамгийн чухал байр суурийг өгч чадах тийм мэдлэгтэй бол өөрийн хуучин үзлийг өргсөн Бурхныг дуулууртай дагадаг. Бурхны ажил болон үгэнд дуулууртай байж Бурхны алхааг дагаж чадах хүн юм. Ингэснээр чи Бурхныг үнэхээр дуулууртай дагадаг нэгэн болох болно. Чи Бурхны ажлыг судалж шинжилдэггүй. Яг л Бурхан өөрийн өмнөх ажлыг мартсантай адил жижигсэн үнийг мартсан. Одоо үе бол одоо үе. Харин өнгөрсөн үе бол өнгөрсөн үе. Өнөөдрөөс эхлээд Бурхан өнгөрсөн үед хийж байсан зүйлээ хойш тавьсан ба жижигсэн үүн дээр анхаарал төвлөрүүлэх ёсгүй. Зөвхөн тэр үед л чи Бурхныг бүрэн дүүрэн дуулууртай дагадаг шашны үзлээ бүрэн орхисон хүн болох болно. Бурхны ажилд үргэлж шин хөгжил явагддаг учраас тэнд шин ажил байдаг. Мөн хоцрогдсон хуучин ажилч бас байдаг. Энэ хүү хуучин ба шин ажил нь нэг нэгэнтэйгээ зөрчилддөггүй. Харин бие биенээ харилцан нөхдөг. Алхам бүрэн өмнөх алхмаа дахин гарч ирдэг. Шин ажил байгаа учраас хуучин зүйлс мэдээж таягдан аягдах ёстой. Жишээ нь урт удаан хугацаанд бий болсон зарим дадал болон хүний зуршил болсон үгсэн хүний олон жилийн дадлаг туршлага сургаал номлолтой хослон хүний сэтгэлд бүхий л төрлийн үзлийг бүрдүүлсэн. Хүний тэдгээр үзэл бүрдэхэд илүү тааламжтай байсан зүйл нь Бурхан өөрийн жинхэнэ төрх болон төрөлхийн зан чанарыг хүнд хараахан бүрэн дүүрэн илчлээгүй байсан бөгөөд эртний үеийн уламжлалт онлууд олон жилийн туршид түгэн тархсаар ирсэн. Бурханд итгэх хүний итгэлийн замлын туршид янз бүрийн үзлийн нөлөөлөл нь хүний мэдлэгийг тасралтгүй үүсэн хөгжөлд хүргэсэн бөгөөд ингэснээр хүн Бурхны талаар бүхий л төрлийн үзэлтэй болсон. Үүний үр дүнд Бурханд үйлчлдэг олон шашны хүмүүс түүний дайсан болсон гэж хэлбэл зохино. Иймээс хүмүүсийн шашны үзэл хэдий чинээ хүчтэй байх тусам тэд төдий чинээ Бурхныг эсэргүүцдэг ба төдий чинээ Бурхны дайснууд болдог. Бурхны ажил үргэлж шин байдаг. Хизээж хуучин байдаггүй ба энэ нь хизээж сургаал номлолыг бий болгодгүй. Харин үүний оронд их бага хэмжээгээр тасралтгүй өөрчлөгдөн шинжлэгдэж байдаг. Энэ ажил бол Бурхны
өөрийн төрөлхийн зан чанарын илэрхийлэл билээ. Энэ нь мөн Бурхны ажлын угийн зарчим ба Бурхан өөрийн удирдлагыг хэрэгжүүлдэг арга барилын нэг юм. Хэрвээ Бурхан ийм байдлаар ажиллаагүй бол хүн өөрчлөгдөхгүй, эсвэл Бурхныг мэдж чадахгүй ба Сатан ялагдахгүй байсан. Тиймээс түүний ажилд тасралтгүй өөрчлөлт гарч байдаг ба тэдгээр нь замбраагүй мэд харагддаг ч үнэн дээ тогтмол мөчлөгтэй байдаг. Гэсэн хэдий ч хүний Бурханд итгэдэг байдал нь нилээд өөр. Тэрээр хуучин өөрийн мэддэг сургаал номлол болон системтэй зурлддаг бөгөөд эдгээр нь хэдий чинээ хуучин байна, түүнд төдий чинээ таатай байдаг. Хүний тэнэг сэтгэл буюу өөрчлөгдөшгүй чулуу шиг сэтгэл Бурхны ойлгохын аргагүй шин ажил болоод үгийг хэрхэн хүлээн зөвшөөрч чадах юм бэ? Үргэлж шинэлэг, хизээч хуучин байдаггүй Бурхныг хүн жигшин зэвүүцдэг. Тэрээр зөвхөн сал буурал болсон хөдөлгөөнгүй эртний хуучин Бурхандаа л дуртай байдаг. Тиймээс Бурхан болон хүнд аль алинд нь өөрсдийн гэсэн дуртай зүйл байдаг учраас хүн Бурхны дайсан болсон. Бурхан шин ажлаа бараг 6,000 жил хийсээр байхад эдгээр олон зөрчилдөөнүүд нь өнөөдөр ч гэсэн оршин байсаар байна. Иймд тэдгээр нь эмчлэгдэх аргагүй. Магадгүй энэ нь хүний зөрүүд зангийн улмаас эсвэл Бурхны захиргааны зарилгийг ямар ч хүн зөрчиж болохгүй улмаас болдог байх. Гэхдээ тэдгээр санвартан шүтлэгтнүүдийг ялзарч хуучирсан ном бичиг цаастайгаа зууралцаар байх зүр хинч түүний хажууд байхгүй байсан ч Бурхан дуусаагүй удирдлагын ажлаа хийсээр байна. Эдгээр зөрчилдөөн нь Бурхан ба үнийг дайснууд болгодог ба эвлэрхийн аргагүй байдаг ч гэсэн Бурхан тэдгээрт өчүүхэнч анхаарлаа хандуулдаггүй. Тийм зүйл байсан ч байгаагүй мэт ханддаг. Гисэн хэдий ч хүн өөрийн итгэл бишрэл үзэлтэй одооч зуурлдаж хизээж эдгээрийгэ орхидоггүй. Харин нэг зүйл илэрхий байдаг. Хэдий хүн өөрийн зогсолтоосоо хазайдаггүй ч Бурхны хөл үргэлж хөдөлж байдаг ба нөхцөл байдлаас хамааран өөрийн зогсолтыг үргэлж өөрчилж байдаг бөгөөд эцэст нь хүн ямар ч тэмцэлгүйгээр ялагдах болно. Энэ зүгээр өөрт нь ялагдсан дайснуудынхаа хамгийн том дайсан нь Бурхан бөгөөд тэр мөн аль хэдийн ялагдсан болон хараахан ялагдаагүй байгаа тэдгээр хүн төрлөختний аврагын юм. Хэн Бурхантай тэмцэж ялалт байгуулж чадах юм бэ? Хүний үзлүүд Бурханаас ирсэн мэт санагддаг. Учир нь тэдгээрийн ихэнх нь Бурхны ажлын ул мөрөөр бий болсон. Гэсэн ч үүнээс болж Бурхан хүнийг уучлж өршөөдөггүй. Түүнчлэн Бурхны ажлаас гадуурх багц багц бүтээгт хүнийг Бурхны төлөө бүтээсэнд нь хүнийг магтан сайшаадаггүй. Үүний оронд тэрээр хүний үзэл болоод хуучин итгэл сүсэг бишрэлийг хараад ихэд дургуйцэн жигшдэг. Тэрч байтугай эдгээр үзэл анх хизээ үүснийгч үл ойшоодог. Хүний үзэл нь хүний түгээсэн зүйс учраас эдгээр үзэл нь түүний ажлын улмаас бий болсон гэдгийг тэр огтхонж зөвшөөрдөггүй. Эдгээрийн их сурвалж нь хүний бодол болон сэтгэл бөгөөд энэ нь Бурхан биш, харин Сатан юм. Бурхны цаад санаа нь үргэлж
өөрийнхөө ажлыг хуучин ухмал биш, харин шин эрч хүчтэй байлгах явдал байсаар ирсэн ба. Хүнээр дууштай баримтлуулахар хийсэн зүйлс нь эрин үе тодорхой мөчлөгтэй хамт өөрчлөгддөг ба. Энэ нь үрд мөнхийн говьршгүй биш. Учир нь тэр бол хүнийг амьдруулж, шинэлэг байлгадаг бурхан бөгөөд, харин хүнийг ухуулж, хөгшин байлгадаг чөтгөр биш билээ. Та нар үүнийг одоо ч ойлгохгүй байна уу? Чамд бурхны тухай үзэл байдаг бөгөөд, тэдгэрийг хайж чаддгүйн учир нь уучинсаг үзэлтэй. Энэ нь бурхны ажлыг мэдрэх мэдрэмж хитрхи баг байгаад биш. Эсвэл бурхны ажил догшин хэрцгий учраас биш. Цаашлаад бурхан дандаа өөрийн үүрэгт хайн ханддаг учраас ч биш юм. Чи өөрийн үзлийг орхин хайж чадахгүй байна гэдэг нь чамд дуулууртай байдал хитрхи дутмаг байгаагаас. Мөн чамд бурхны бүтээлтэй адил тал өчүүхэн төдийч байхгүйгаас болж байгаа бөгөөд, бурхан чамд хүндрэл учруулад байгаагаас болж байгаа биш юм. Энэ бүгд чамаас болсон ба. Бурхантай ямар ч хамаагүй бүх зовлон зүдгүүр азгүй явдал нь үнээс шалтгаалдаг. Бурхны цаад зорилго дандаа сайн байдаг. Тэр чамайг үзэл бий болгосой гэж хүсээгүй. Харин эрин үе өнгөрхийн хэрээр өөрчлөгдөж шинчлэгдээсэй гэж хүсдэг. Гэсэн ч чи сайн мууг ялгаж чадахгүй ба, үргэлж судалж шинжилж байдаг. Бурхан чиний хувьд хүндрэл учруулад байгаа биш. Харин чи бурхны хүндэлдэггүй. Мөн дуулгургүй байдал чинь хитрхи их байгаа юм. Өчүүхэн бүтээгдсэн амьтан өмнө нь бурхны өгсөн зүйлийн ялмгүй хэсгийг авахар зүрхэлж, бурхан руу дайрахын тулд үүнийг эргүүлэн ашиглаж байгаа нь хүний дуулгургүй байдал биш гэж үү? Хүнд өөрийн үзэл бодлыг бурхны өмнө илэрхийлэх эрх үнэхээр байхгүй. Тэрч байхгүй. Өөрийн мэдэрч байгаа үн цэнгүй, өөдгүй, илжирсэн зарчмыг гаргахч ирэхгүй. Тэдгээр илжирсэн үзлийн талаар хэлхийн ч хэрэггүй гэдгэн тодорхой. Тэдгээр нь бүрч үн цэнгүй биш гэж үү? Бурханд үнэхээр үйлчлдэг хүн бол бурхны зүрх сэтгэлийн дагуу байдаг. Бурхан ашиглахад тохирсон хүн бөгөөд өөрийн шашны үзлийг орхих чадвартай байдаг. Бурхны үгийг эдэж уухыг, өргөөжтөө байлахыг чи хүсвэл шашны үзлээ гаях учиртай. Хэрвээ чи бурханд үйлчлэхийг хүсэж байгаа бол хамгийн эхлээд шашны үзлээ орхин хайж, хийж байгаа бүхэндээ бурхны үгийг дуулууртай дагах нь бүр ч илүү чухал юм. Бурханд үйлчлдэг хүний эзэмших ёстой зүйл нь энэ билээ. Хэрвээ чамд ийм мэдлэг дутмаг байвал үйлчлж эхлэнгүү тэлчи саад тотхор учруулах ба. Хэрвээ өөрийн хуучин үзлийг баримтласаар байвал бурхан чамайг хизээч дахин босхооргүй болтол гарцаагүй сохих болно. Жишээлбэл өнөө үеийг авч үзье. Өнөөдрийн маш олон айлдвар болон ажил нь Библиэд нийцдэггүй ба. Бурхны өмнө нь хийж байсан ажлуудтай таардаггүй. Хэрвээ чамд дуулууртай дагах хүсэл байхгүй бол чи хэдийд ч унан доройтож болох юм. Хэрвээ бурхны хүслийн дагуу үйлчлэхийг хүсэж байвал чи эхлээд шашны үзлээ сайн салж, өөрийн үзэл бодлыг засаж залруулах ёстой. Ирээдүйд хэлэх зүйлсийн ихэнх нь өнгөрсөнд хэлж байсантай таарахгүй ба. Хэрвээ одоо чамд дуулууртай дагах хүсэл дутмаг байвал өмнө чинь байгаа зам дээр алхаж чадахгүй байх болно. Хэрвээ бурхны ажилдаг аргуудын нэг нь чиний дотор үндэслэж
чи үүнээс салж чадахгүй байгаа бол энэ хүү арга чиний шашны үзэл болох болно. Хэрвээ бурхан юу болох нь чиний дотор үндэсэлсэн бол чи үннийг олж авах ба. Хэрвээ бурханы үг болон үнэн нь чиний амь болох боломжтой бол чамд бурханы талаарх үзэл цаашид байхаа болно. Бурхны талаар жинхэнэ мэдлэгтэй хүмүүс ямар ч үзэлгүй байх бөгөөд сургаал номлолд баригдахгүй. Дараах асуултуудыг асууснаар өөрсдийгөө сэрээ. 1. Чамд байгаа мэдлэг бурханд үйлчлэх үйлчлэлт чинь саад болдгүй. 2. Өдөр тутмын амьдралд чинь хичнээн шашны зан үйл байдаг вэ? Хэрвээ чи зөвхөн сүсэг бишрэлтэй харагддаг бол энэ нь амь чинь өсөж төлөвшсөн гэсэн үг үү? 3. Чи бурхны үгийг идэж уух үедээ шашны үзлээ орхин хайж чадах уу? 4. Залбирах үедээ чи шашны зан үйлээс хагцж чадах уу? 5. Чи бурхан ашиглахад тохирсон хүмүүн үү? 6. Бурхны талаарх мэдлэгийн чинь хэр их нь шашны үзлийг агуулдаг вэ?